За. За, за, сайн. За, сайн байцгаана. Одоо ингээд нэг влог нэг хийж дээ. Тэгээд за, сайн байцгаана. Одоо ингээд яг нөгөө нэг хорих амралт дээр ирсэн байна. Одоо ингээд амралтан дээр ирсэн байгаа нь. Тэгээ одоо явж одоо байхтай байсан гооч царна. Сонсчихсан дууны хатэм. За бид нар амралтанда өрөөд ирсэн. За одоо энэ ингээд нөгөө нэг байсан. Тэгээд одоо ингээд байсан дээр ингээд янз бүрийн те ингээд тухайн газараа өнгөрсөн жил бид нар иржсэн. Тэгээ энэ жил дахиад ирж байгаа. Яг л өнгөрсөн жил бид нарт амар таалагдсан. За амар гэдэг үг яалгасан. Өнгөрсөн жил бид нарт маш их таалагдж байсан. Яг нэ одоо санахгүй байхдаа өнгөрсөн жил хөлд орсон байтал ирж байсан дэ бөөнөр ирж байсан. За тэгээд амралтын дээр ирсэн амар гоё юм байна. Амар гоё. Но одоо би тэгэл одоо энэ чинь унтан тэгээд Сургын сая амар нартай байсан та тий. Тэгсэн чинь одоо бороо орчлоо. Тэгсэн сая амар бороо орж ирсэн нь тэгээ буцаад хуужин хийн тэгээд Таасан буужин тий. Таасан буужин хийн тэгээд Одоо яг дүүдүү буужин гэдэг нь болохоро цаасан буужин а цаасан буужин болохоро цанаас нь хайрцаг дотор ингээд яг бүх юм нэгсэн байгаа. Хайж, скотч тий. Энэ үрдэг юм, суур, буурс байлээ, нэг цаас байлээ тий. Гэтэл хэмээ хийгээд тэд нар цаас скотч хөөргө. Яг гоо хөөргөл яаж ингээд хөөрөх вэ гэх юм их ундааны сав эсвэл усны сав болоод тэр дотор бүндээч ингээд агаар байгаа. Тэр агаараа шавснаар тэр бууж одоо ингээд ингээд нисэн гэсэн үг. Тэгээд Амар явж тий. За чи төрүүлчихэ. За чи төрүүлчихэ. Good evening. За манайхан бүгдээрээ зэрэг цаалье. Анхаар. 1 2 3 и. Эхний болт очиараа шууд. Хуучинга өргөлт нь бүгдээр таслаад 1-3-аас 1 хүртэл тоолье. 3 2 1 go. За бүгд тэ 1 2 3 А-ыг бүгд тэ зэрэг тоолно шүү. За явах та тий. За 1 2 3 А. За. За тэмдэглээрэй. Очоо аваад ир юмээс. За дөрөв дэх оролцогч. 3 А. Ба. За. И. Хоба. Оо зүгт. За тэмдэглээрэй. 129.3 м өргөжээ. За ингээ өнөөдрийн тэмцээний ялагчаар манай тэмүүлэн тодорхой. За дөнгөж сая манай дүүдүү боловсролын сангаас цахан байгуулсан дүүдүү пуучингийн тэмцээн явагдлаа. 6 гэр бүлийн 6 хүүхд оролцсон. За 6 хүүхдүүд маань хоорондоо өөрсдөө за хүүхдүүд маань нийтдээ 3 үеийн турш хамгийн хол нисгсэн буюу одоо нийлбэр дүнгээр хамгийн хол хөөргсөн пуучингаа тодруулаад өнөөдрийнхэн тэмцээний ялагчийг тодруулсан байгаа. Энэхүү пуучингийн хөтөлбөрт хамрагдсанаа илүү бүтээлч сэтгэхүй хөгжиж дараа дараачихаа ирээдүйд ингээд юмыг бүтээлчээр харах тэрхүү алхам нэгэд нэгддэг байгаа. Тэгээд хүүхдүүд маань энэхүү хөтөлбөрийг бүгдээрээ сонгоорой. За одоо яг энэ чинь ямар үйл явц явтал одоо болж ийн вэ гэхээр одоо хүүхдүүд эцэг эхтэйгээс л өөрсдөө ингээд бие даагаад ингээд торт хийн а торт хийхдээ илүү эрүүл тэр эрүүл гэх үү те эрүүл маягаар одоо хийн заяа одоо яг энэ удаагийн торт нь болохоор хүүхдүүд болохоор юм аа юу чихэрлэг төмс ингээд хэсчээ чанаад нухаад тэгээ ингээд кремтэй холиод
ингээд чихэрлэг төмсөөр торт хийгээд тийм ийм торт хийсэн. Тэгээ тэрийгээ бол одоо ингээд яг нөгөө цэцэг хэрхэн ураад үгүй гэдэг дээр одоо ингээд яг ингээд одоо зааж өгөөд бас дээрээс нь хажиг орно ингээд яах. Би юм илья. Одоо ингээд нэг горь амралтын үрэлэнгийн нэг тийм амар гоё ингээд нэг гоё юм нэг надад амар таалагдсан. Тэр нь болохоор зүгээр тэр нэг хоолны газрынх нь хоол нууд нь амар гоё заяо зүгээр ингээд амар гоё. А би яагаад амар гоё юу нэлжилж ийнэ хэлж байгаа вэ гэхээр тэр гуляш бүр ёо бүр амар гоё заяо тэр гуляш нь бүр амар гоё. Тэснийхэн дараа одоо тэгээ та нар одоо тэгээ шүү тэр энэ цувингийн хар. Тэ амар гоё. Дүүту машин нь ингээд юу хүүхдийн ингээд их тийм бүтээл сэтгэлгүйг амар ингээд хөгжүүлэн заяо. Тэ өөртөө ингээд машина зүсээ тэ зорж мороод янз бүрийн бодж модад хийгээ тэргээ ордуулаа шанал хийзэн болно тэ. Нэг иймэрхүү ингээд юу та заяо. Гэтэ яг оо бидрээ ингээд дүүтэн машин оруулж байгаа бороо орсон. Тэгээд угаасаа би 8 дурсан л таа. Тэг хамгийн баг таа. Угаасаа би машина төрүүлж байгаасаа бодоогүй. Тэгээд дүүтэн машина ингээд хийснийхаа дараа уралдуулнаа. За аянга нэртэй машин орж ирлээ шүү хоёроо. Ханга юу 116 номер асуудал тарсан. Үгүй. Манай машин ч болсон амар хурдтайсан. Аянга цаашаа юу? За аянга яаж байрлах вэ? Үгүй. Гал галтай. Яа, галтай юм байна ханга аяа машин. Энэ нэний машин юм бэ? Энэ дээр юутай юм бэ? А наад сүлд хайцсан юм а. Дараа навцсан. Хана нээж юм шиг. За, манай шүүгч нар хийх юм нэсэ. Яа, за тэнд ямаа тайлаа. Юу юу бол? Бороо орсны. Хурдан. Хөө хурдан уучгаа. Зээ, манай тэмцээн маань эхлэх гээд одоо эхний одоо раундд уралдах машинууд маань энд ирсэн байна. Хангагийн хурдан гал. Яа. Тэмүүлэг юм ашиг байна. Энэ юу вэ? Мэсэлтэс байна гэж байна. Энэ бас нэг шин байна. Тэгээ эхний уралдаанаа эхлүүлцгээе. Таатар мөхсөн юм хэдэн машин? Байтагаараа. Дөрөв машин. Аа надад мөхсөн. Оо fuck. Ари. Ээ, одоо бүр гоё боллоо. Зоосаа. Нямбаа. Би энэ доосаа дээр их юм аа. Ингээд нэг хэсэг одоо аваа сайго гоё. Тинхүү бол. Гин дэл. Аа, энэ тиний. Очихо. Заацу. Тоди. Оро. Хаяр. Нэг. Явса. Яа дөрөв машин мал дөрөвдө энэ тэнцүүх явж байна. За нэг нь замаасаа гарсан. Заамаа. Түрүүхэн цагаан хэсэг нь өдрөхийн гал командын машин дөрөвдөөр байна. Амжилттай явцгаа гэдэг нь өөрөө баярлалаа. Энэ ингэж манай төрөл бүрийн хэсэг хангалттай байна. За хангалттай машин, машин аваад. За ямар таатай машин вэ? Цэнгэр мартах шиг байна шүү дээ. За ингэж
Энэ удагийн тэмцээнд амжилттай олж тэргүй баримтжилсан хангайда манай орх эко тусгийн цана креатив хамбогийн хамбар за энэ өнөөдөр бомбардаж чүчгээ тавих бол бүгдээрээ хүүхдүүдээ бомбардаж чүчгэлд нь идэвхтэй хамруулаараа за өдөгчүүд ээ за одоо ингээд бид ингээд юунд одоо тий хүүхдийн бомбардаа гэж жүжиг бомбардаа гэж жүжиг дээр одоо байна тий замшил блэк пинк гэнэ. Одоо бид нар одоо ингээ харж байгаа ажил нь тий одоо галын наадам гээ ирдэн штэ галын наадам гээ. Гэхдээ одоо би энэ галын наадам дээр нэг амир өлөгтөө дүрс аваагүй тий. За гадман асууд бэлэн болчихё. Баг бүгд тийш босоо үүрдэг. Айц үгүй. За бүгдээ зарим хүн тийш хүрээд. Тийш хүрээд. Хөөрөө хата төри. Хатас хатагаар нь хат. За тэр нэг хүрээд байгаа. Айц үгүй. За одоо энэ мэдээлэл нь болохоор яг юуны мэдээлэлхээр одоо горь одоо ингээм амралтын ингээд юуны амралтын газрын тэ ресортын ингээд юу ингээд надад биш тэ ингээд хүмүүсийн таалагддаг юм нь алкохол байхгүй ерөөсөө ингээд арх байхгүй алкохол байдгүй аа бас дээрэс нь гэр бүлийн амралт тэгээд ингээд гэр бүлтэйгээ хамт амьдрах бас дээрэс нь эко тийм байдаг тэгээд